Чиний хувьд амьдралтаа үзчихсэн хамгийн романтик кино чи юу вэ? Волей. Волей эвд төрлөөд тэрнтэй хамт байхын тулд бүгдийг хийдэг үз. Халтар цонхон дээр хуруу гараа зурсан зүрх. Та юу хийсэн бэ? Карт тулцсан уу? Чи яагаад наа гаргацгаа? Та өөрсдийг хартаа. Ийм хөөгцөгтэй охтууд тоёрт юу гэж болцоо байж байгаа тэр юм уу? Намайг бавгаад байгаа юм шүү. Намайг юу болов? Та хин бэ? Тагш. Би багийн анги хөөгтөө нөө. Наа царай зүсээ талан тарааж. Чи намайг дагаад байгаа юм. За ингээд найзууд оллоо. Зүгээр танилуд. Энэ амьдрал надад амархан олдоагүй болохоор би заавал амжилтанд хүрэх ёстой. Бид нар энэ амьдралд уралдах гэж иртэв. Хөөх би нуучлаа. Чи өөрийгөө л зовоох юм амир. Болсон бүгдийг мартаарай. Нөхрөн юм шүү хэсэг гэдэг. Миний хэр юу юмэр? Заснаар. Чамтайгаа болцмоор. Хэчтэй хэч? Яаж чадгаа чи? Эртхэн үнэ хэлэх хэрэгтэй. Баг их хэрэгтэй. Фантастик! Ациклч хүнчлэхийн. Онхолточ өгөхөд дутаа юу? Тэр тийм охин биш. Чи ч сэндээс тайлж. Энэ бүхэн чихэн үү? Чи бид хоёр энэ харилцаа. Гэхдээ энэ кино миний амьдралдаа үзчихсэн хамгийн романтик кино хаа.